Эсэлтийн ерөнхий шалгалтыг хэрхэн зохион байгуулах талаараа өнөөдөр салбарын яам мэдээлэл хийлээ. 20 цэрийн хугацааг 4-р сарын 30-ны өдрөөс хойш үргэлжлүүлэн сунгах юм бол эсэлтийн ерөнхий шалгалт өгөх сурагчдад зориулсан танхимын сургалт зохион байгуулах юм байна. 20 цэрийн хугацаа үргэлжлүүлэл 12-р ангийн сурагчдад танхимын давтлаг сургалт зохион байгуулах талаар боловсрол соёл шинжлэх ухаан спортын яам судалж байна. Яамны зүгээс эсэлтийн ерөнхий шалгалт өгөх сурагч бүрд сургалтын агуулгыг хүртээмжтэй шалгалтад бэлтгэтэн хүндрэлгүй байлгах арга замыг олон хэлбэрээр хэрэгжүүлэхийг зорж байна. Хэрвээ танхимын сургалт зохион байгуулах бол дэглэмийн дагуу нэг ангид 15-аас олон тооны бөөгнөрөл үүсгэхгүй сурагч хоорондын зай зэргийг нарийн тооцно. Одоогоор танхимын сургалт зохион байгуулах төслийг тооцоолон судалж байна. Өдөрт нэг 2-3 цагийн танхимын одоо яг багш нь давтлага өгүүлэх энэ боломжийг одоо яаж зохион байгуулж болох вэ гэдгийг бид нар хүүхдүүдтэй сургуулийнхын төгсөгчдийн энэ тоонд нь уялдуулаад ингээд ийм зохион байгуулалтуудыг хийхээр ингээд ажиллаж байна. 12-р анги төгсөгчд 20 цэрийн улмаас гэр гэрээсээ цахимаар хичээллэж байна. Гэвч аслагдсан сум багуудад байгаа сурагчдад цахим сүлжээ технологийн хүндрэл тулгардаг. Энэ асуудлыг шийдэхээр сурагч бүрт гарын авлага, сонинг, сургуулиар дамжуулж хүргэх юм а. Эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэсэн гарын авлага бүх жишиг даалгавар юмнууд ингээд багтсан. Эдгээр бол ингээд бүх хүүхдийн тоогоор тарж байгаа тийм ээ. Улсын хэмжээнд 12-р ангийн бүх хүүхдийн тоогоор сургуулиудаар дамжаад ингээд тарчна. Багш нар хүүхдүүдтэй өгчнө. Эсэлтийн ерөнхий шалгалтыг 7-р сарын 2-оос 5-ны хооронд авахар төлөвлөж. Эсэлтийн ерөнхий шалгалтыг онлайнаар эсвэл танхимаар авах хэсэг нь одоогор тодорхойгүй байна. Эсэлтийн ерөнхий шалгалтын бүртгэлийн хугацаа 4-р сарын 15-ны өдөр дуусна. Харин эсэлтийн ерөнхий шалгалтын асуултыг 5-р сарын 1 гэхэд боловсруулж дуусгах юм. Асуултууд бүх үдсийн хичээлийн агуулгыг багтаах юм а. Даалгаврын төлөв хэрэгтийг бол 5 сарын эхэнд эхний 7 хоногт боловсролын үлгэрийн төвөөс зарлана, нээлттэй зарлана. Тэгэхээр нэг зүйлийг баттай хэлж чадах зүйл нь юу гэхээр судлагдсан агуулгын хүрээнд л бид нар энэ даалгавар боловсруулагдана. Багш нарын зүгээс сурагчдын бүртгэлийн асуудалд санаа тавихаас гадна зайны сургалтын тусгай аппликейшн ашиглан төгсөх ангийн сурагчдад хичээлээ үргэлжлүүлэн орж байна. Харин сурагчдын хувьд цахимаар хичээллэх нь танхимын хичээлээс давуу талтай байгааг хэллээ. Боловсролын үнэлгээний төвөөс институтын төвөөс бол одоо эсэлтийн ерөнхий шалгалтын талаар цахим хичээлүүдийг мэрэгжлийн баг гараад бэлтжээ. Энэ бол судлагчдын зорилтуудыг бүгдийг багтаас маш сайн чанартай хичээлүүд болж байгаа. Гэхдээ энийг хүүхдүүдэд хүртээмжтэй байдал нь бол мэдээж цахимаар явж байгаа учраас зарим нэг хүүхдүүдэд нь оролцох боломжгүй тийм хүүхдүүд бас байх нь байгаа баг. За энэ дээр нэг дотогтолтой тал нь зарим нэгэн хүүхдүүд онлайнаар орж ирэх боломжгүй хүүхдүүд зөндөө байж байгаа. Сургуулийн хэмжээнд бол нэгдсэн журмаар хүүхдүүдийг эсэлтийн ерөнхий шалгалт төгс хичээлүүдийг бүртгэн багшаа зааж байгаа хичээлийг ойлгохгүй ахиж ухрааж үзэх юм уу нэг тиймэрхүү давуу тал дээр ойлгоогүй зарим зүйлсээ ганцхан бичлэг үзээд яг бүрэн ойлгоно гэдэг дутагдaltaй юм шиг санагдсан. Одоогоор эсэлтийн ерөнхий шалгалтын бүртгэл явагдаж байна. Эсэлтийн ерөнхий шалгалтын бүртгэл 4-р сарын 15-ны өдөр дуусна. Хугацааг сунгахгүй гэж мэдгдлээ.